Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигч хөрөл Сүхбаатар дүүргийн 145 мянган иргэний төлөөлөлтэй уулзаж мөрийн хөтөлбөрөөр өнөөдөр танилцууллаа. Тэрээр уулзалтын үеэр Эрдэнэсээ 5 толгойгоос хүртэж байгаа ноогдл ашгийг нэмэгдүүлэхэд онцгой анхаарч ажиллахаан илэрхийлсэн байна. Баялагын баялаг ард түмний мэдлэлд байхаа зарчмын дагуу уулуурхагаас олох өгөөжийг баялагын болон хуримтлалын нэгдсэн сангаар дамжуулан иргэн бүрт тэгших хүртээх бодлого хэрэгжүүлнэ гэсэн зорилт нэр дэвшигч хөрс сүхийн мөрийн хөтөлбөрт байгаа. Тодруулж хэлвэл Эрдэнэс 5 толгойгоос иргэнд хүрч байгаа хувийн хэмжээг улам нэмэгдүүлэхэд анхаарч ажиллана гэдгээ хэллээ. Монгол улс доктортой зөв бодлогоор байгалийн баялагын олборлолтоос боловсруулалт нь шилжүүлж чадвал үр өгөөж нь тэр хэмжээгээр нэмэгдэнэ. Анур сошиулах үйлдвэрийг бол 2019 оноос энэ шин 30 сая тонны төслийн техник эдийн засгийн үнэлт боловсруулагдаж эхэлсэн байгаа. За үүний өрөөнд бол техник эдийн засгийн үнэлтлээ бол богино хугацаанд батлуулж чадлаа. За дээрэс нь засаг төр нь өөрөө шийдвэрээ гаргаад өгсөн. Энийг тогтвортой ажиллах боломжийг хангаж чадна гэдэгт бол итгэл төгсөл болж эхэлж байна. За энэ тогтоолын хүрээнд юу баталгааж чинь гэхээр хөрөнгө оруулагчдыг хөрөнгө оруулах сонирхол баталгааж чинь. За энэ төсөлд чинь хөрөнгө оруулах юм бол харин ч урагшаа яваад дээрэс нь ашиг олоод авах боломжтой юм байгаа гэд манайх руу хөрөнгө оруулагчд өөрсдөө хандж эхэлж байна. Ашигт малтмалан боловсруулалтанд оруулснаар хөрөнгө оруулагчдад итгэл үүсч хөрөнгө оруулалт нэмэгдэнэ. Энэ хэрээрэн Эрдэнэс 5 толгойн хувьцааны ханшиж өснө. Тиймээс цаашид иргэдэд ногдож байгаа ногдол ашгийг нэмэгдүүлэх зорилттой байгаагаан баялагтан эзэн Монгол уриатай нэр дэвшигч хүрэлсүх хэллээ. Хувцаагаа битгий дараарай. Наад дүүрч улам үн төрнө. Бусдад битгий өгөөрэй. Цаашдаа төрийн тэргүүнээ сонгодвол би нэг зүйл дээр бас анхаарч хэлсэн гэж байна. Энэ бол ард иргэдэд олох ногдол ашгийн хувь хэмжээг нэмэгдүүлэх ёстой гэж бодож байгаа. Нэмэгдүүлэх ёстой. Таунцгой компани 14% ногд ашиг ард иргэдэд маань оногддгийг. 7% нь аж ахуй нэгжүүд тоорлож байгаа. Цаана нь байгаа бараг 85% ч байна уу төрийн мэдлэг байдгийг. Энэ төрийн мэдлэг байгаа хувьцаанаас ард иргэдүүгээ шилжүүлэх явдал их чухал гэж бодож байгаа. Нэр дэвшигч хөрөл сүхийн мөрийн хөтөлбөрт их хүүхэд ахмад настан залуучууд руу чиглэсэн олон зорилт байгаа. Уулзалтын төгсгөлд Сүхбаатар дүүргийн зарим залуус хүүхэд залуучууд руу чиглэсэн мөрийн хөтөлбөрийг нь тодруулан асууж байлаа. Залуучууд руу төлөө гэсэн. Тэгэж яваад хоёр зүйл л хэлээ. Нэгдүгээр одоо манай оюутан залуучууд сурахын зэрэгцээ бас ажил хөдлөмөр эрхлэх гэж их боддог шүү дээ, тийм ээ. Залуучууд оюутнууд одоо ажил хөдлөмөр эрхлэх тэр боломж нөхцөлийг бас бүрдүүлж өгье гэж бодож байгаа. Залуучууд хамгийн их тулгамддаг асуудал байр орон сууцны асуудал байна. Тийм учраас залуучууд амьдрдаг залуучууд зориулсан 1 2 3 дугаар хороолыг одоо сайхан барьж өгье гэж бодож байгаа. Энийг одоо мэдээ засгийн газартайгаа хамтарч шийдэд зохицуулна. Тийм учраас Монгол улсын 330 сум 171 одоо хорооноо сайхан залуучууд шалгуулаад одоо дэлхийн одоо шилдэг 100 сургуульд одоо сургая гэсэн ийм бодолтой байгаа. Мөн үүнээс гадна орлоготой оюутан тусгай хөтөлбөр санаач хэлж, оюутан залуусын цагаар ажиллах ажлын байрны тоог нэмэгдүүлнэ гэсэн зорилт хөрөл сүхийн мөрийн хөтөлбөрт байгаа. Ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигч Ухнаагийн хөрөл сүхийн дэвшүүлсэн баялагтан эзэн Монгол уриатай мөрийн хөтөлбөрийг дэмжиж байгаа төрийн бус байгууллага, иргэний нийгмийн байгууллагууд Монгол Ардын намтай хамтран ажиллах санамж бичиг байгууллаа. Энэ иргэний нийгмийн байгууллагуудтайгаа илүү нэгт, илүү тодорхой хамтарч ажилладаг болох нь юу юунаас чухал юм аа гэж бид үзэж байна. Та бүхэнтэй хамтран ажиллаж, хамтын ажиллагааны санамж бичгийг байгуулж, хамтдаа энэ сонгуульд ялалт байгуулж өмнө тавьсан томоохон зорилтуудаа хэрэгжүүлэхийн төлөө одоо Монгол Ардын намын зүгээс хичээ ажиллах болно. Монголын эмэгтэйчүүдийн холбоо, ажил олгогч эзэдийн холбоо, ахмадын холбоо зэрэг эдгээр 28 төрийн бус байгууллагын төлөөлөл Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшиж байгаа 3 нэр дэвшигчийн мөрийн хөтөлбөртэй танилцсан гэлээ. Тэдний ирмэлзэж байгаа олон нийтийн эрх ашигын төлөө ажиллаж чадах мөрийн хөтөлбөртэй нь баялагтан эзэн Монгол уриатай Ухнаагийн хөрөл сүхийн мөрийн хөтөлбөр байсан гэж хэллээ.